дэлхий дахинд цар тахал болоод байгаа шинэ коронавирусын халдвараас хэрхэн урьдчилан сэргийлэх одоо зөвлөгөө зөвлөмжийг хүргэж байна. Үүнд амны хаалт буюу маскыг тогтмол зөв зөөж хэвших, тэгээд нус цэрэг ил задгаа хаяхгүй байх, гараа тогтмол зөө угааж хэвших. За гар угаах дарааллыг танилцуулж байна. За эхлээд мэдээж гартай байгаа бүх эд зүйл бүгд буугийн цаг эдрээ бүгд авсан байх хэвээр. Тэгэд гараа хангалттай хэмжээний усаар норгоод савангаа хангалттай хэмжээгээр авна. За үүнийхээ дараа хөөсрүүлээ хоёр гарын алган завсар үрч одоо хөөсрүүлэх хэвээр байгаа. За үүнийхээ дараа энэ хурууны хооронд үрж угаагаад тэгэд дараа нь гарын зүүн гарынхаа артлын хуруунуудын хооронд үрнэ. Мөн баруун гарынхаа одоо хурууны хооронд завсар үрж угаах хэвээр байгаа. За дараач нь хуруу хооронд одоо үрж угаадаг байгаа. А дараа нь алганы хонхроо үрж угаа нь мөн нөгөө талын алганы хонхрыг үрж угаа нь. А тэгээд эрхийн хуруу мөн нөгөө талын хаа эрхийн хурууг үрж угаагаад хамгийн сүүлд нь одоо буугаа угаа нь. Тэгээд хангалттай хэмжээний усаар одоо савангаа зайлаад тэрний дараа халдваргүй зүйлгч хэрэглэж болно. За анхаарал хандуулсан баярлалаа.